Үкр электромонтаж компани нь Украин улсын 100% хөрөнгө оруулалттай компани бөгөөд 2004 оноос Монгол улсад үйл ажиллагаагаа эхлүүлэн барилгын гадна болон дотор системийн цахилгаан хангамжийн чиглэлээр ажиллаж байгаа арвин туршлагатай компани юм. 2017 онд Vremiev гүйцэтгэх захирлаар томилогдож, шинээр менежментийн баг бүрдүүлэх, инновац, шин технологи нэвтрүүлэх ажлын байрыг оновчтой зохион байгуулахаар анхаарал хандуулан Украин улсын зөвлөх инженерүүдийг уран ажилуулж байна. Бид энэ хугацаанд 13 төслийн 4800 айлын орон сууцны цахилгаан монтажийг хийж, 40 гаруй туршлагатай мэрэгжлийн Монгол ажилчдын багийг бүрдүүлж, гадаад дотоодын сургалтанд өргөнөөр хамруулж, ажилчдынхаа мэдлэг боловсрол, ур чадварыг байнга дээшлүүлж байна. Манай компани нь Монгол улсад хэрэглэж эхэлсэн татварын цахим e-tax системд 2019 оноос татварын тайланг илгээж эхэлсэн бөгөөд e-tax системийн үйлдэл бүр ойлгомжтой, хялбар, хурдан байдаг нь цахимаар тайланг илгээхэд бидний цагийг маш их хэмнэж, мөн хурдан шуурхай харилцаж асуудлаа шийдвэрлэх боломжтой болсон. Иймд бид бүх татвар төлөгчдийг уг системд хамрагдахыг уриалж байна.